За та нар ч одоо тэгээд ямар хөл дээрээ босоод өглөө болгоо нэг хууль хэн бодож оруулж ирээд ингэж байна бэ? Сүүлийн үед нэг баахан хууль болох болохгүй хууль оруулж ирэх юм. Тэгээд энэ чинь айгүй сонирн байна. Нөгөө та нарын хамгийн инээдтэй юм нь бол нэг хүн болгон таалагдах гэж бодох юм аа. Энэ социалистууд энэ одоо арай хитэрж байна. Тэгээд энэ чинь энэ хууль ингэ гарнаа. Тогтоол гарнаа. Энэ мөнгө төгрөгч хаанаас гарах юм бэ? Ямар хуулиудыг зөрчиж байна вэ? Чи улсын төсөв мөсөө гэж байдгүй. Төсвийн тодтгол хийх шаардлагатай юу? За энэ хуулийг гаргаж байгааг нэртэ баахан хүлээлт үүсгэж байна та бүхэн. Тэгэд энэ бэлчээрийн даац ямар вэ? Өнөөдөр. Тэр марчтаас асуусан уу? Яг ямар хүсэлтэй, ямар бодолтой байгаа юм? Карманаас өмнө гаргаж байгаа юм шиг л яах юм. Тэгээ та нарын нөгөө өмнө хийсэн баахан макетууд байгаа шүү дээ. Тэр дарханы эмээлтийн нэг ч ажилтдаг олигтой үйлдвэр байхгүй. Гэхдээ тэгээ энэ малчат чи яах юм? Амьдрахын тулд малаа өсгөж л таараа шүү дээ. Тэгээ тэрийг нь одоо мянгат малч ингээд баахан шагнал тараана. Тэгээ энэ уул уурхайн компаниуд байна. Гүний усын гох сорно. Тэр газрын гангаас олсон алтыг авчна. Нийгмийн ямар ч хариуцлага байхгүй. Энэ үгдийг судал шийдсэн юм уу? Та нар ч одоо хаанаасаа гараад ирсэн юм бэ? Гэдгээр өнгөрсөн борооны өнөө сум үрж байгаа юм шиг байх юм. Яг нөгөө хэрэгтэй үед нь бензинээр тасална. Яг одоо нүүдс суудлын эхлэх үед нь өөсөлжөөлө батгат дизлийн түвшээр тасална. Ийм хариуцлагагүй юм ичээд хийдэг байж ийж одоо ингэ сонгууль болох гэж байгаа болох төгчдөө ээлж хуурсан аргаал хэрэгжилж байгаа. Тэгэл бас одоо хамтрал коммун гэж явна. Би яг одоо харсан юм шиг мэдчихэв. Нөгөө нэг хорооны балаа авгаа нэр нөгөө авгаад илдэх шиг хорооноос юм өгөл аавандаа гэдэг шиг. Тэгээ зарим нэг игээ ялгуурлан төрчихсөн. Нөгөө хамтралын бух бууцсан нөхөргөл хуйын бухыг яалаа гэдэг шиг зарим нэг хүмүүсийг гадуурхна. Гэхдээ малчтаас асуугаад өөр мэрэгжил эзэмшчих болно шүү дээ. Татвар төлөгчдийн мөнгөний үр дүнтэй зарцуулах гэдэг шүү дээ. Энэ малын тоо ч дийлэхгүй байх, бэлчээрийн даац ч дийлэхгүй байх. Гэхдээ танаа энэ засгийн газар чинь юм боддог хүн байна уу? Амьдрал мэдхгүй. Ажил мэдхгүй. Оруулж ирж байгаа хуулийн хүлээлт нүсгэн өөр юм ерөөсөө алга байна. Ингээд тооцоо судалгаа ямар ямар хууль ус өрчөж байгаа талаар тэр чинь бас мэдмээр байна. Миний харж байгаа бол их олон хууль зөрчиж байгаа юм. Тэгэхээр гад унтраах маягаар ямар ч хийх чадал чадвар байхгүй зүгээр хідэн одоо хуулийн төсөл гаргаж байгаа нэрээр баталж байгаа нэрээр хүлээлт үүсгээл. Тэгээ нөгөө малчт маань баахан мал авах юм байна гэж ойлгоно. За ингээд ардын нам сонгууль охин бүгдээрээ бөөгнөр гэж хэлнэ. Тэгээ сонгууль өнгөрлөө эн чинь байхгүй болно. Гэхдээ одоо энийг бол ёстой нэг вангаш гэж би хэлсэн юм да уулна. Ёстой вангаш гарсан юм шиг хэлчихье. Аа. Тэгээ одоо энэ амар ашиглан дараа баг олон юм ярих байлгүй. Бос сонсон л да тэрийг. Аа. Одоо вангаш хэлье я. Гамбат гүшүүнэ. Мал аж ахуйн салбар Монгол улсыг нуруун дээрээ үүрч явах ёстой чухал салбар аа. Энэ салбар өнөөдөр дотоодын нийт бүтээгдэхүнд үзүүлж байгаа нөлөөлөл нь 10.5% байна. Монгол улсын засгийн газрын зүгээс боловсруулаад хэрэгжүүлэх гэж байгаа хөтөлбөрийн үр дүнгээр урт хугацаанд 5 их 80 төгрөгийн хөтөлбөрийг хэрэгжүүлж мал аж ахуйн салбарын сэргэлтийг бий болгоно гэж ингэж зорж байгаа. Үүний үр дүнгээр 5-аас 10 жилийн дотор мал аж ахуйн салбарын дотоодын нийт бүтээгдэхүнд нөлөөлөх нөлөөллийг 30% хүргэх төсөөллийг зорилтыг 50 ажиллаж байна. Монгол улсын нийт газар нутгийн 72% мал аж ахуйн салбар эзэлж байгаа. Бэлчээрийн даац хомсдол үүсэт 20 гаруй жил болж байна. Энэ хугацаанд мал аж ахуйн салбар уналтанд орох нөхцөл үүссэн. Яагаад гэхээр олон тооны мал бэлчээрээс хангалттай хэмжээнийхээ тарга тэвэргийг авдаггүй. 60-аас 70%-ийнхээ тарга тэвэргийг авч байна. Хангалттай тарга тэвэргээ аваагүй байгаа мал өвлийн хүйтэн, цас цуудын нөхцөл байдал төсвөрлөх боломжгүй болсон. Ийм учраас зуднаар олон сая тонны мал хорогддог ийм нөхцөл төр очсон. Энэ нөхцөлийг
бид цааш нь хагас эрчимдсэн хэлбрээр бэлчээрийнхээ даацад тохирсон илүү ашиг шим сайтай мал аж ахуйн салбар болгож хөгжүүлэх бодлогыг хэрэгжүүлж байна. Монгол улсын хувьд нэг малаас олж байгаа дундаж орлого өнөөдрийн байдлаар 31 доллар байна. 13 жилийн өмнө 22 доллар байсан. 13 жилийн өмнө 34 сая орчим байсан мал өнөөдөр 70 орчим саяд хүрсэн. Эргээд нэг малаас олж байгаа орлого нь 50% нэмэгдсэн юм нөхцөлтэй байна. Тэгэхээр засгийн газраас авч хэрэгжүүлэх энэ төлөвлөгөөний үр дүнгээр малын тоо тодорхой хэмжээнд буурах, малаас олдог орлого нэмэгдэх энэ нөхцөл боломжийг бий болгож өгнө. Малчны сарын орлого дунджаар 1,500 мянган төгрөг, зардал нь 2,100 мянган төгрөг байна. Тэгвэл засгийн газраас энэ хэрэгжүүлэх хөтөлбөр төлөвлөгөөний үр дүнгээр малчны сарын дундаж орлого 5,000 төгрөгөнд хүрэх боломжтой гэж засгийн газрын зүгээс үзэж байна. Ер нь хөдөө аж ахуйн салбарт олон талын бодлогыг хэрэгжүүлж ирсэн өнгөрсөн цаг хугацаа. Үр дүнтэй болсон нь байна, бас үр дүнгүй болсон нь ч байна. Гэхдээ анхудаага хөрөнгө оруулалтын зээлийг хоршооны гишүүн болж нэгдсэний үндсэндээр хөрөнгө оруулалт хийх боломжоор олгож байгаагаараа онцлог. Үр дүн нь ийм төрлийн арга хэмжээ огт авагдаж байгаагүй. Нэг өсөндөө малчин болвол 3 төрлийн зээлэнд хамрагдаж үйл ажиллагаа явуулах боломжтой болж байгаа. Хэрэглээний зээлтэй хөрөнгө оруулалтын зээлийг энэ хөтөлбөрийн хүрээнд авна. Эргэлтийн зээлээ авч бизнес хийнэ. Үр дүнгээр нь малчин бол зөвхөн мал малалдаг хүн биш юм аа. Малчид болвол аж ахуй бизнесийн үйл ажиллагаа явуулдаг, хөдөлмөрлөсийнхөө үр шимээр илүү сайн сайхан амьдрах нөхцөл боломжийг өөрсөндөө бий болгодог ийм нөхцөл рүү орно. Мөн дээрэс нь энэ хөтөлбөр хэрэгжсэний үр дүнгээр хот суурин газрын төвлөрөл саарна. Хөдөөгийн хөгжил бодтой бий болно. Энэ асуудлаар засгийн газар малчтай уулзаж олон талын судалгаа хийсэн. Нийт малчтын 70% нь 80% нь үндсэндээ хоршоонд нэгдэж аж амьдралаа дээшлүүлэх, амжиргаагаа сайжруулах бодлогыг дэмжнэ гэдгээ илэрхийлж байгаа гэдгийг бас танд хэлье. Арай гайгүй сайд намар ажиглан сайд л та. Гэхдээ таны наад хариулж байгаа юм шигээс ямар ч логик алга байна. Тий. Хоорондоо. Тэр ч одоо бэлчээрэн дийлэхгүй гэж. Тэгсэн мөртлөө мал өсөх гэдэг. Өсгсөн малынх нь одоо гарч байгаа ашиг шимийг бордуулж чадахгүй. Тэр үйлдвэрүүд нь хайцсан. Баахан макет хийсэн. Тэрийг асуудал авлаад байхад хэлэхгүй юм нэгдүгээр. Гэхдээ тэр авсан мөнгөө тэр хүн яаж зарцуулаад, яаж амьдралдаа зориулах нь тэр хүний малчин үн чи одоо биднээс илүү ухаантай. Гэрсүү. Одоо юу нь болох болохгүй мэдэн штэ. Тэг мөнгө ил өчгөл дөө. Үнэхээр өөх гээд байгаа юм бол тэр хүн чи өөрөө мэдээ зарцуулаад өөрийнхөө амьдралыг аваа явуучна. Тэгэхгүй заавал болохгүй бүтгүй юм руу шахаад байх ямар хэрэгтэй юм бэ? Байгаль цаг уур нь болохгүй байна. Бэлчээр нь болохгүй байна. Гарж байгаа түүхэн хитэн болохгүй байна. Тэгээ бас л үрдэнгөө салхинд хийсгэсэн баахан мөнгө. Тэгээд бодож олж байгаа юм нөгөө нэг бол хуучин хамтрал комо. Баяонгор аймгийн шин жинстэй суманд сайн чанарын ноолуур гаргадаг цагаан ямаа байдаг та болдууд мэдэх байх гэж бодож байна. Овс аймагт хүрэн ямаа байдаг та бас сонсч ирсэн байх. Энэ хоёр ямаанаас гарч байгаа ноолуур хоёулаа хоёр өөр чанарынх байдаг. Гэхдээ малчид ижилхэн үнээр зардаг байхгүй юу? Тэгэхээр засгийн газраас хэрэгжүүлэх гэж байгаа энэ бодлогын үр дүнгээр цагаан ямааны 12 микронтой ноолуур дор хаяж 300 мянган төгрөгөөр зарж чаддаг хэмжээнд аваачих хэстэн байгаа. Тэр 18 микронтой бүдүүн ширхэгтэй ноолуур гардаг ямааны ноолуур 150 мянгаараа зарж иж болдог. Энэ тогтолцоонд аваачна. Өнөөдөр чэнжийн тогтолцоо яадаг вэ гэхээр малчид тэнд гуйж ноолуураа зарж ий. Ноосоо өгч ий. Махаа өгч ий. Тэгвэл энэ хөтөлбөр хэрэгдсэн үнсэндээр малчид бүтээгдэхүүнээ гаргаад үйлдвэр тэрийг нь сорчилж шилж худалдаж авдаг тэр тогтолцоонд шилж. За үгүй тэмээхээр ямаа гэдэг ах юм аа. За тэгвэл ямаага ярил л да. Тий, үнэхээр шинж тэмдгийн залаа цагаан гэд үйлдвэр байд юм аа. 12-оос бага микронтой. Дэлхийд бол гайхамшигтай л да. За тий 300 мянгаар аваатах л да одоо. Одоо сайн дээр 180 үржээ. Та авахгүй бол одоо танаа намайг хэнтэй төч ялахгүй шүү одоо.
та нэгэн талаа амарчлаа. Тэгээд тийм учраас энэ зандар шатар дараа миний микрофоныг хаахад байх шиг байна. А гэтээ яг оо тэгээд ирэх үс төрийн 3 өндөрлгийн нэг болохоор ахвал байх та санала. За тэр талаар бол бодлого явуулаагүй. Үнэхээр одоо өнөөдөр 8 жил засгийн эрх хүчээр та нар гинтгэн гараад ирсэн юм шиг. Би тэр макет чи яасан, үйлдвэр чи айцсан, тэр уул уурхаан бодлого чи энэ нийцэхгүй байна. А тэр төсөв яагаад одоо тодтогдгүй юм тэргээд. Яг тодорхой асуултууд асуугаад байна шүү дээ. Заавал тийм нэгдлийн юм шиг хуучин байж хэд. Тэр сая амар хэсгэлэн дараа хариуллаа шүү дээ. Одоо ноол урсны 320 сая орчим долларын түүхийн ноолор экспортлт. Одоо самнаад гаргадаг бол 500 сая долларт хүрч байна. Малчд нийлээд одоо цааш 700 сая доллар бол нийлээд хоршоо байгуулад Улаанбаатар дугаалаад самнуулаад Италид гаргаж байна. Ховдын хоршоо. Тэгэхэд 150 долллараар зарж байна. Гөхөрх зүрх зүрхцэн хөргцэн жишээнүүд ингээд хоршоод хамтраад ажиллахаараа болгоцсон жишээнүүд зөндөө бий. Энэ хууль маа тэгээд малтай хөндлөс малчин гэдэг энэ нэр томьёо нь нийцсэн ийм хууль гэж ойлгоё. За тэгээд үүнээс гадна байна шүү дээ. 600 малтай байжад амьдрал давхууд нь арай хүрнэ гэж байна шүү дээ малчин хүнд бол. Гүй энэ жилийн өмнө нэг шуудаа гурал 50 мянгал байсан шүү дээ. Тэгээ өнөөдөр одоо 100 мянга гарчлаа. А гэтэл одоо энэ малчин хүний орлого ямар байна аа? Яг л хэвээрээ байгаа шүү дээ. Улбал унаад байгаа. Тэгээ энэ бүхнийг одоо шийтгэхгүйгээр тэгээ улсын төсвүүд энэ мөнгийг суулгахгүйгээр төсвийн тодтол хийхгүйгээр энэ үг чинь худлаа шүү дээ. Зүгээр л энд одоо хий хоосон зүйл яриад ингээл нэг хөөрхөн харгалаад нэг хитэн цанал авах гэж байгаа малчтаас ийм л байдалтай болчиход байна. За тэр 10% унсан гэдэг нь үнэн. Эдийн засаг бол а гэхдээ хүн амын 10% нь малчин байгаа. Эдийн засгийн 10% нь хөдөө аж ахуйгаас хамаарж байгаа. Нэг 20% нь одоо малчин байгаа гэдэг нь хамгийн ажил олголттой ийм 30% байгаа гэдэг нь бол үнэн. 35% гэдэг нь үнэн байгаа тий. За гэхдээ бас энэ хүмүүсийн орлого ямар байна вэ? Малчтай байна. А тэгээ бэлчээрийн даац нь гитэрсэн байна. Бэлчээр нь дийлэхгүй байна. Энэ уул уурхай шин шахаад байна. Байгаль чин шахаад байна. Цаанаасаа. Ийм нөхцөлд нь тааруулаад хуйлаа хилцэж ярих хэвээр байтал зүгээр нэг жижигүрийн өдөр өнгөрөх маягаар нэг хідэн төгрөг өгчих гээл хідэн төгрөг өгсөн ч яг хуу хүнд нөгөлдөө. Тэгээ заавал хүн зуртал гаргаад горшоолол аруулаа бай гин тэр мянган малтай 10 хүн нэг дор цуглахаар тэр бэлчээр нь дийлэхгүй штт. Ийм амьдрал мэдхгүй наацх юм ойлгохгүй хүмүүс энд суучаад хууль яриад хажаад энэ малчд бол ёстой гөхнээд нүрэл харж байгаа штт. Уу арайчтай эднэр л гэж байгаа. Уу амьдрал тийм л байгаа штт. Бүхэл хөдөө аж ахуй яа байж байгаадаг. Бэлчээр чи дийлэхгүй штт. Даац нөхгүй бай. Цаанаасаа байгалын шахчих. Тэгээ энэ малчин мал бүхий иргэд энэ төр гэдэг юм аа бас сайн тодорхой олгоод амьдралд нийцүүлээд юм аа ярьж байгаа зүгээр байна аа. За тэгээд энэ мөнгө төгрөгийн шийдэж өгнө гэд яриад байдаг төрүүчээсээ очихгүй байна аа. Бас нэг худлаа ээлжит нөгөө шилний цаанаас мөсөн чихрүүлөө мөхөөлцөд олоогддаг ажлаа хийж ээл гэж шүү дээ. Ийм байгаад байдаг. Тэгэхээр ийм юм удаа өвшөөсөө айлцъя энэ хуулийн үг хэсэг дээр их усрын сайн тави тодтгоё. Ийм төргөн түүхийн юм ийгээд нэг төрүүчээсээ нэг хэдэн овтоо залтай нөхдүүд дандаа л Монгол ардын намын нөгөө нэг толгоо угаадаг хэдэн хүмүүстэй зээл өгөөл ард нь одоо нийт малчтын тэр чигээрээ гохирол үлдсэн дотор төлөгчдийн мөнгийг ээлжил сахин хийсгэсэн ийм байж болохгүй. Тэгэхээр малчин болгонд нөгөө л өвчих. Ахаа тийм хүн зуртал мортал гаргаад энэ төр явуул хэрэггүй. Тэг гамшгийг бол давагчгүй өгчэн зүйл гэдэг нь үнэн. За дээр нь бол энэ банкуудыг бас сонголтоо болгоо. Ганцхан банк тоглоод байгаа шүү бид нар чинь. Хаан банк. Тэрийг л энэ нарт нь байдгийг яа гэж юм битгүү. Бүгд л дэмжээл тэтгээд байдаг. Тэг 30 жилийн чи одоо 30-40% үедээ 20-30% үедээ зээлэр малчтаас хуудас шиг сорлоо шүү дээ. Тэг ийм үед одоо нийгмийн хариуцлага хэмжээнд даатгалын хэмжээнд энэ бүх мөнгөө нэг удаа бол нойлуулчих болно. Эдний одоо ашиглахэд 500 тэрбум